За, намайг Нандин гэдэг. Би Улаанбаатар хот дахь Канад сургуулиас оролцож байгаа. Одоо 10 дугаар ангид сурч байгаа. Аа, энэ X Robot 2025 уралдаанд анх удаа оролцож байгаа юу? Аха, анх удаа оролцож байгаа. Одоо хийсэн туршилтыг харахад алхимийн алт гэдэг нэртэй туршилт хийсэн байна. Энэхүү туршилтаа хэрхэн яаж хийсэн бэ? Лабынхаа багштай хамтраад хийсэн. Тэгээд энэ туршилтанд бол ер нь бол 2 3 удаа бүтэлгүйтэж тэгэж хийсэн. Химийн хичээлдээ хэр сонирхолтой вэ? Ер нь энэхүү туршилтыг хийснээр химийн хичээлээ илүү сайн ойлгоход нь тусалж чадсан уу? Ер нь чадсан гэж хэлж болно. Ер нь бол химийн хичээл бол сонирхолтой. Гэхдээ надад бол их хүнд санагддаг байсан. Тэгээд энэ туршилтыг хийснээр ер нь тэвчээр, ер нь бол яг хувь хүн талаасаа тэвчээр гэдгийг сурсан. За, тэгээд одоо нөгөө нэг бүтэлгүйтсэн туршилтуудаасаа сурсан гэж хэлэх гээд байгаа шүү дээ. За, тэгээд бас нөгөө нэг бодисуудыг бас яаж ямар ямар уралд ордог тий. За, бас тэр талаар бас ер нь нэлээд сурч авсан. За, X Robot 2025 уралдаанд оролцсонд баярлалаа. Амжилт хүсье. За, баярлалаа.